Хотын нам Ийнхүү аймаг нийслэл Сум дүүргийн сонгуульд нийслэл болон орон нутгийн аялалд чи ялалт байгуулад байна. 21 аймгийн 13-т нь 9 дүүргийн 8-д нь ялалт байгуулад байгаа тус нам одоо хотын дараагаар хэнийг тавих вэ гэдэг хүлээлт бий боллоо. 2016 олон энэ удаагийн сонгуульд нийслэл болон орон нутгуудад дараалсан ялалт байгуулсан Монголын нам асар их хариуцлагын өмнө буулаа. Модон жолонгор дүүрсэн гэр хороолол, тэг зөсөл хийдэг автозам, үертэй дарагдаг алсгандал хэсэг, суглаагаар цэцэрлэгт ордог хүүхдүүд гээд метрополитен гэдэг нэрэндээ тохиромгүй нийслэлийг одоо өөрчлөж тагилжээ. Гагцхан иргэд Монгол Ардын намын чадна гэдэг итгэлийг хүлээлгэлээ. Тэгвэл дараагийн хотын дарга нь хин бэ гэдэг асуудал тулгарлаа. Энэ хотод зоригтой шийдэл гаргадаг иргэдийнхээ төлөө гэсэн сэтгэлтэй улс төрчин ирэлт Монгол Ардын нам гарч байна. Харин зөв хүнээ тавьж чадах уу гэдэг хүлээлт үүслээ. Тэдний хувьд эх оронч үзэлтэй, ажлын туршлагатай, ёс суртахуунда гэсэн шаардлага тавьж нийслэлийн засаг даргаыг тодруулна гэлээ. Яг Улаанбаатар хотын хэмжээнд энэ далаачтай одоо таацтай ажиллах энэ одоо чадвар шалгуурыг бид нар бол сүр болгож тавина. За мэдээж намын даргаын хувьд бол намын дарга ерөнхий сайдын одоо нэр дэвшүүлэхдээ тавьсан гол чадварыг бол одоо сурдал болгож байгаа. Энэ бол дөрөвний миний хэлдэг тэр эх орно гэсэн одоо сэтгэлтэй. Ялангуяа Улаанбаатар хотын гэсэн сэтгэлтэй хотын төлөө хөгжүүлэх чинхүү сэтгэлтэй байх хэрэгтэй. Хотын тулгамж байгаа асуудлыг гар бие одоо гардан зохион байгуулж тэрний төлөө нөгөө халуунд нь халж, хүүдэнд нь хөрж, альваад одоо бас нэг тийм шантаршгүй ийм одоо байдлаар хотынхоо хөгжлийн төлөө, эх орныхоо төлөө одоо бас ажиллах сэтгэлтэй. За мөн одоо мэдлэгтэй, боловсралтай, өндөр одоо ёс суртахуунтай байх хэрэгтэй. Элдв одоо хил үгэнд орохгүй, хууль зөрчихгүй, хуулийн хүрээнд ажиллах энэ одоо даац суурьтай байх хэрэгтэй. За гуравдугаарт нь бол ажлын дадлаг туршлагатай байх хэрэгтэй гэдэг үндсэн гурван шалгуурыг бол өмнө нь ч одоо нэр дэвшүүлэлтэн дээр тавьсан, одооч тавина. А мөн цаашлаад түрүүний миний хэлдэг тэр хит хитэн одоо далаастай ажиллах одоо мөн одоо чадварын хүрээнд мэдлэгийн хүрээнд бид шалгууруудаа ярилцж байгаад одоо бас энэ шалгуурт мэдээж бодлогын төвшөнд нь ярилцж байгаад нэр дэвшүүлэлтээ одоо бас та бүхэнд нээлттэйгээр одоо ярьж танилцуулах болно, зарлах болно. Гэхдээ улсын хурлын сонгуулиар ялалт байгуулсан зарим аймагт Монгол Ардын нам энэ удаа ялагд хүлээлээ. Говалтай, Дундгов, Ус Хөвсгөл болон Сүхбаатар дүүрэгт ялагдсан нь тухайн хэсэгт Монгол Ардын нам сонгогчтой хурж ажиллаж чадсангүй гэж дүгнэж байна. Өөрөөр хэлбэл тухайн орон нутгийн засаг дарга удирдлага болон намын анхаарчдын нэгжийн дарга нар тавьсан дүн гэж үзэж байгаагаа илэрхийллээ. Иргэд сонгогчдын дэмжлэгийг хүлээж чадаагүй 8 аймаг нэг дүүрэг байгаа. За мөн цаана 140 гаруй сумдын асуудал бас байгаа. Эдгээр сумдад бас эдгээр сумдынхаа иргэд сонгогчдын итгэлийг олж авахын төлөө за улсын их хурлд сонгогдсон улсын их хурлын гишүүдэрээ дамжуул за мөн одоо бас орон нутгийн төвшөнд үйл ажиллагаа явуулж байгаа одоо улс төрийн намын байгууллагынхаа үйл ажиллагаанд шинчилэлт өөрчлөлтийг хийх замаар бид ажиллах болно гэдэг бас энэ дашханд хэлье. За Монгол улсын эдийн засгийн байдал өнөө цаг үед амаргүй байгаа. Бидэнд цаг алдаж улс төр санал судлалын асуудал ярьж суух цаг хугацаа бол их огно гэж ингэж үздэгэ. Аз жаргалтай Улаанбаатар бий болно гэсэн амлалтыг өгч 2016 онд нийслэл хотод ялалт байгуулсан Монгол Ардын нам ийхүү дахин яллаа. Харин одоо тэднээс амар тайван аюулгүй амьдрах орчныг иргэд эхэж байна. Өнгөрсөн 4 жил Баянзүрх, Баянгол дүүрэгт сүр хүчин байж ирсэн Монгол Ардын нам одоо олон болж чадлаа. Тэд тухайн хугацаанд дүүрний ажил явагдахгүй байна. Иргэдийн аюулгүй амьдрах эрх нь хангахтгүй байна зэргээр шүмжил сэргэрсэн. Харин одоо тус дүүргийн иргэд Монгол Ардын намыг сонгож юу хийж чадах вэ гэдгийг нь харах гэж байна. Харин 2005 оноос хойш орон нутгийн сонгуульд ялагдл хүлээж байгаа Сүхбаатар дүүрэгт Монгол Ардын нам анхаарлаа хандуулах цаг усныг энэ сонгуульд дахин батлан харууллаа. Хуамын тал нь амьдарч байгаа нийслэл хотод засгийн газрын мөнгө хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломжтой болсон учраас шалтгаан шалтгаан тоочлолгүйгээр оногдсон үүргээ нэр төртө хариуцлагатай биелүүлэх үе нь ирж байна. За өчигдөр